Ê, mini amp. Trời yên hơi. Trời. Trời ơi. Яг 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 яг. Шот 100 ороод 100 ороод дэше чок ороод тэгэл минт ороод ян ороод гэл тойр чи заяо. Тэг караки ороод тэгэл орой намтаг голтой байл сарвчтай уулзаад болохгүй бол амралтанд яваал угаасаа маргааш амралт өдөр юм байлээ штэ. За за яг яг цаг нар алдаад хурдл хурдл. Яа. Юу хийж байгаа миний хоёр найз? Чамайг л хүлээж ялж штэ. Шоудахгүй маа явчих. Юу шоу шоу маа мэдгүй штэ найз нь. Чи нөгөө юу юу нөгөө 100 ороо чокор минт ороод буцаад иргээс хаданда олж байхгүй одоо. Юу байдэн тийм мэдгүй. Найз нь юусэн мэдгүй штэ. Найз нь памперс л гэж мэднэ. Ээж болохоор ч юм чи ийм болчтой юм ба штэ. Тэгэл сайхан ингээл баста памперс, шээстэй памперс гэл ерөөсө төрөл бүрийн памперс нь донд амьдарч штэ. Жаргалтай амьдарч байна найз нь. Хүү этри яг хоёроо. Найз нь Япон памперс зарж байгаа. Нэм бизнес эрхэлж байгаа. Тэгэл ээ штэ энэ памперс нь дангуул хална штэ. Айгүй гоё нэмгэн заяо. Шингэний хурдан шингээдэг дээрэс нь штэ. Тэр нөгөөний харшилтай, эмзэг арьстай хүүхдүүд эдэн штэ. Тэр чинь бүнгэр бүнгэр хөрх юм гараад идэх байхгүй юу? Тэрэнд айгүй сайн. Тийм гаргахгүй өмсдөг зүудэг наадаг гэх төрөл бүрийн памперс. Тэгээ дээрэс нь гадна штэ. Найз нь хоёрыг аваад штэ. Энэ шүлхэвч бэлгэж байгаа шүү. Заад 21 аймагт унаанд хөргүүлж явуулна. За ёо. Тэгээ дээрэс нэгээд хот тойроод хөргөөд өгч штэ. Найз найз захиалаараа за ёо. Тэгээ тэр яг одоо ингээд шоудч мовдхаа болт хоёр. Тэгээ л охин арал шүлс мүлсэн савраал явж идэ. Тэрний оронд наа шүлхэвч зүг. Тэгээ шүлс мүлсэн ашиг заяа. Зүг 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 шүлхэвч. Хөө чи хүүхдтэй лөө. Баггүй. Хүүхдтэй бол мэ. За. Одоо бол ээ та. Аваараа найзаасаа. Баяр та хоёроо. Юу шоу маа одоо бэл. За баяртай. Баяртай минь.